8 цагт. 8 цагт. Манай нэвтрүүлэгт хамтдаа уулзцгаая. Хамтдаа уулзъя. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Хоёрд одоо нэвтрүүлэгтэн гарч ирсэнгүй. 2 сар нэвтрүүлэг хийсэнгүй. Та нар намайг санаж юу? Өнөөдөр одоо манай гэрт нэг аймар хүнтэй нэг чочин ирнэ гэж байна. Одоо би чивэл манай хоёр хамтдаа та нарт нэг сайн чимээгийг сонсуулъя гэд хүлээгээд сууж ин да. Ширээгийн гөлөтөл ч. Одоо л ирмээр юм да. Ирчихүү жижээ. Оо мо доор ирчихүү. Оо за би бууя орлон дээр би бууя. Мө мө. Сайн байна уу? Ваа, сайн байна уу? Яа яа. Ирчихүү. Хүнсэн яаж яаж яараа юм. Авчрах нь юу вэ? За хурдан. За. Даалава. Тийш бас их үү жижээ. Гайгүй. За чи тэр яаж юм бэ хачин сайн. Ажил төр тавлаг. Онцгой сайн бүр. Чамыг хүлээгээд сууж байна. Харин да. Би чинь бас өглөөнөөс наашаа яараад гэрийнхээ ажлаа жоохон хийчихээд гарч иртэл чинь бас өдөр шүү дээ. Оноо ажлууд манай оноо хийх ажлууд нэлээ яванд орчихсон. За өөр сайн болдоо тавьсан. Одоо чамыг нааш чашаан гүйлгээд юу хийм да. Би одоо энд байх хүн чинь. Тэгэхэд дүү нартайгаа хамтлаад одоо бүгдийг сайхан бүлэн болгосон. Одоо бид хоёр өхөлсөл болчихно гэсэн үг. Таны тийшээ мал сүрэг чи яаж ийн вэ? Сайн сайн. Оноо чиний өгсөн нэг бордоо гэж би бүр тусгай бүр юунд тусгай нөө буурайгаан тэжээж сүрс аймар гоё болж байна. Мэдэгч гоё болж байна. Мэдэгч байна гэсэн үг аймар жагсаар одоо болж. Тэгээ би ч одоо улам өстөн нэр энийг нэг сайхан шиг нэг одоо бүгдээрээ нэг малчдтайгаа бүгдээрээ хамтдаа нэг сайхан хэрэглэе гэж бодоо. Тэгэл нэг маадлагийн нээн хөдөлгөр гоё өмөр гараад ирсэн одоо. Тэр тийм нэг үесэн сүүний өмөр шиг тийм нэг өмөр гарах юм аа. Гоё. Тэр нэг оноо юу тэг тэлгэр тэнэгэр хөдөөтэй. Тэнэгэр хөдөө одоо биднээсийн учир бол одоо тэндээсээ би гараад ирсэн нэлээн очихлаа. Аа тэгвэл одоо юу ч хэлэх юм манусын одоо хамтарсан харалт нь ондоо шүү дээ. Тэгэхээр аргагүй одоо ганчаараа хийхээр болсон шүү дээ. Тэгээ одоо ганчаараа хийхээр болсон дээр хамгийн гол хамгийн одоо баяртай учир нь бол та танд ордогийн жараад ингээд ашиг шимийн хүртээд надад ирж ирээ надтай хамтрахаар болсон. Энэ чинь би бол одоо хамгийн баяртай байна гэсэн үг. Тэр одоо миний хамгийн баяртай учир. Энэ хооронд одоо өнөө өвөл бол надад бас олон олон тийм бордооны компани дээр ирж исэн. Тэгээд энэ дотроос бол би таныгаа итгээд таныгаа сонголоо шүү дээ. Яа, баярлалаа минь. За. Халуун чайгаа сайхан 24 онд ихтэй хоёул одоо нэг гэлс сайхан. Тэгье. Чанартай бордоогон юм ба. Одоо миний бодохоор би бол өнөж бодсоо. Байдаг имийг бол би бүр сайхан тохируулж эхлэв. Гүнсгээ яаж үцээ хийж эхлэв. Доншоо гаргачихлаа. Пайсаа өргөцсөн шүү дээ. Пайсаа өргөчлөө. Тэгээд бол нөрөө бол би өөрийнхөө нөрөөрөө одоо миний аав ээж өгсөн нөртөө зандан мал аж ахуй. Ингээд ийм зандан хуар. Зандан. Зандан мал аж ахуй гэдэг. Таны нэр чинь яг зандан зандан хуар. Зандан. Тэгээ зандангаа тавьсан. Тэгээд зандангаа тавьсан. Аа эргээд одоо бүхэн юм бүр бэлэн болгосон. Одоо бид хоёр өхөлсөр болчихно гэсэн үг аа. Бүх юм гялруулах юм гялруулах. Тийм. Энэ хохирох хугацаанд. Эгч нь бол одоо чамайг итгээд л ингээ ирлээ шүү дээ. Тэгсний гол одоо юу шалтгаан юу гэдэг юм бол найзууд одоо та бас нэг бүсгүй хүн ингээд ажил үйлсгээд явж ийн гэхээр манай ч бас хоёр бүсгүй хүн болсны хувьд манай ирж бас одоо сэтгэл санаа юм уу бодсон сансан юм бол адилхан шүү дээ. Дахиад нөгөө талаараа би бас нэг одоо энэ бордоог чи хэрэгэлсэн түрүү бордоог чи хэрэгэлсэн болохоор энэ чинь бас тэр транс юм тийм ба. Нэг транс тийм ба. Өн жижиг би голд нь асар. Өн бордоо нь муу он бордоо. Зөвхөн би одоо өөрийн нөрөөрөө учир нь би сая танд хэлсэн биш үү. Манайсын үеийг хамтарч байгаа харалт болоод миний жаахан миний санаанд хүлээсэн болохоор би чигээр гарч ирсэн биш үү. Тэгээд ер нь би бас малчдынхаа дунд тэгээд бас малчдууд минь бас надыг итгэдэг. Намайгаа бас одоо ёстой маш их чигэж сайхнаар хүлээж авдаг болохоор би гэсэн нэг би ер нь ингээд одоо ёстой нэг цэргээс ирсэн цаг л гэж хэлдэг шүү дээ. Би юу тэрийг. Цэргээс ирсэн цагаасаа эхлээд би нэг юу яаж үздэг. Нэг аштайхан нэг юм хий даа. Гэхдээ хийхдээ бас нэг хүний намайг итгэсэн итгэлд нь нэг сайхан бас найдвартай юм хийе гэж бодоод. Тэгээд олон олон юм сонгож байгаад энийг сонгосон юм аа. Эгч нараа бас одоо энэ малчид надад итгэл энд бас чанар сайтыг сонгох ёстой юм Тийм ээ. Тэгэхээр би бас одоо та миний бодоо сайн ингээд би хэрэглэж үзэж, за тэгээ үйлдвэрт нь очоод өөрийн биеэрээ яг үзсэн. Үзсэн чинь нээрээ үнэн ёстой нээрээ тэгнэг мэргэжлээс нь эхлээд юм уу одоо юуны тал дээр шимтгэлийн тал дээр бол би одоо өөрийн нүдээрээ үзээ, за энэ үнэн болох юм байна гэдэг энийг сонгосон шүү дээ. За, баярлалаа минь эгч. Тэгээ нэг тэр юу ч гэсэн захирал нь ч гэсэн одоо гадаадад бүр тусгай амийг ингээд сурж ирээд өөрийн биеэрээ найрлуулж байгаа бордоо. За тэгээ энэ дотор чинь 100 гаруй төрлийн шим тэжээлүүд энэ тэр байна гэж ярьж байсан. Өөрөө Тийм, би бүр өөрөө нүдээрээ үзсэн. Шинэ одоо тэр хэрэглэж байгаа машин ч гэсэн дандаа тийм шүү дээ. Сайн машингууд байсан шүү дээ. Тэгвэл тэр нэг шалгаж гарч ирсэн шалгалтанд тэр нас нүдээрээ үзсэн шүү дээ. За тэгээд аймар гоё байсан. За, хамгийн сүүлд нь одоо надыг өдий жил дэмжиж жиргажуулдах, намайг итгэдэг миний хүнсэн надаа шинэ оны халуун мэндийг хүргэж байна. Тэгвэл одоо манай энэ Зандан түмлэгт мал аж ахуй луу жилдээ одоо өрхөн сохгоор бэлхэн байна. Өгч хэлмээр байна. За би ч гэсэн намайг дэмжиж байдаг манай малчдууд, монголчууд маань за тэгвэл миний фэнсэнүүд та бүхэндээ ч гэсэн шинэ оныхаа мэндийг урьдчилан түшүүлье. За шинэ ондоо та бүхнийг элгээрээ энх төрлөөрөө төвшин, за юу санасан есөн хүсэл чинь биелэгдэх болтугай. Ажил үйлс чинь амжилт, асын биеэ чинь эрүүл чирэг. Айл гэрт чинь баяр жаргалыг ерөөн зөгнөе. Оройн 8 цагт 8 цагт манай нэвтрүүлэгт хамтдаа уулзцгаая. Хамтдаа уулзъя. Уран жаж шүү. Түр баяртай.